Ажтэр маяг өөрчлөлтөө шүү. Энэ бодлоо зөвлөлтөө. Хааш зүгээр. Доош энэ жүжигчин зогсдог цөм сүрээд орчих юм шүү дээ. За нааш голтон дээр. За тавь. Бата чи энэ залуучуудаа хэлээрээ чи юу нэг энддэг өдрөдөж ажиллаж шүү тайцэг заяа. За энэ манай кинонд тоглох одоо гол дүр тоглох хүн шүү. Сайн байна. Сайн байна уу? Алаа энийг арч та. Хүн орж ирж байна. 70 оны ширээ ихээр тоостой байх ёстой юу? А? За шууд. За. Энэ иттэй ингэж юм шүү. Заавал нэг ингэж одоо нэг нэрвдэж ажиллах явах гэх юм аа юусэн. За, та зэг зүгээр бол айтайх болж шүү. Гэрэл их зүгээр байна. Болж байна. За ингэж энэ тань. Тэгэр хаартай. Энэ кино маань одоо 70 оны дунд үеийг харуулах юм байна. Тэгээ та одоо тэр үед бас яг хэдий хүүхэд байсан ч гэсэн тийм ээ. Одоо бас зарим юм одоо санаж байгаа болоо гэж таныг сонгосон. Тийм болохоор танд ч гэсэн бас тоглоход илүү ойрхон байх болоо гэж бодоод байгаа юм дүн. Тийм. Зөв. Тэр үед ч даах нь 10 хэд настай л байсан шүү. За баг тийм л баг шүү. Тий. Тэгээ хүүхэд насны минь сайхан дурсамжуудыг сануулсан. Гэхдээ дээрэс нь би чинь сургуулийн захирал болж байгаа шүү. Тийм шүү дээ, захирал. Тэгээд бүр сэтгэл айгүй өндөр байж тэгэлгүй яах вэ? Тэр үчи айгүй амархан байсан байгаа хаа. Нэг тийм илүү дутуу олон долоо юм хэрэглээд авахгүй. Ерөөсөө одоо жишээлхэд зурагчийн сувг гэгчл Орос Монгол хоёр хэлсэн бохоггүй. Тийм. Тэгэхээр бас ардаа нэг юм байна. Би бас 70-аад оныг ингээд бас тэр үеийн нарийн энд юм мэдэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр та зарим юм дээр студийг хийж зөвлөж болно шүү заяа. Ямар сандал одоо 70-аад оныг мэдрэх гэдэг юм алгаа болж тарч явж шүү дээ. Надад мөн те яг ийм байсан байхгүй. Тэр одоо үеийн хүмүүсийн чи хилээрээ нүртэл гоё зэгцтэй, имэг зэгцтэй. Айгуу гоё байсан байхгүй. За тэгээд энэ зохиол үеч ихээ өөрчлөгдсөн байна те. Харин тийм ээ. Хүмүүс ч их өөр болж. Хүн их өөрчлөгдсөн шүү. За тэгээд би яваад одоо нөгөө хэдүүлэг авъя. Та тэр хооронд одоо зохиолоо уншиж явах юм те. Энэ зохиол нь тийм энэ зохиол нь. Яг зохиолынхаа дагуу явна. За. Юмаа хийж байгаа тийм ээ. Тэр хата ингэ зүгээр зогсдог байхгүй юу? Юмаа хийгээч. Яах ч гэж удаан хөдлөөд идэв. 70 он гэхээр удаан хөдлөх ёстой байд юм аа. Бата, ашиграад. Үчийн хэдтэй хэлцээ. Ингээ зүгээр зогсоодох юм бол бидний ажиллах олон залуучууд байгаа заяа. Хэлэлтэй чи инээдтэй. Ер нь чи намайг энд байхгүй чи. За би албан ёсоор нэг юм хэлээ нөхдөд. Намайг энд байхгүй үед Батагийн удирдлагын дараа ажил явна шүү. Ойлгож байгаа үү? За тэгээ юмаа сайн хийж үзье. Чи дээшээ хурлын зоосон. Хурлын заалны лоо зөвлөгөө шүү. За. За юмаа яаж чадах вэ? Хэдүүлээ зүгээр гоё юм хийш. Би лаас үзүүлсэн. Шүү дээш наад улаанд. Талаадан гэхээр юм удаан хөдлөх байх ёстой юм аа. Жохон ирээдүйдээ жохон залуу хүмүүс байдаг. За ахуурсаа. Опоо яа. Бацаан байллах уу? Ийшээ тавьчих. Баярлалаа. Зүгээрээ. Гэхдээ яг тэр үеийн иргэдэг утас байх юм. Манайх яг ийм утастай байсан шүү дээ. За үз. Тэр үеийн утасны дугаарууд чинь 5 оронтой байсан. Манай тэр авих чинь 4-өөр эхлээд миний төрсөн сар өдөр байсан шүү дээ. Тэр чинь 4 11 20. Ингээд одоо асуултанд байхгүй үстэй. Байна уу? Тийм захирал нь байна. Байна уу? Байна. Гинтэй ярих уу? Би юу? Би гинтэй ч ярих гээгүй. Үгүй санамсаргүй харин залгачлаа. Урд нь харин манайх яг ийм утасны дугаартай байсан юм л да. Тэгээ залгасан чи харин та авчлаа. Уучлаарай гэж. Энэ дугаарыг манайх сайхан шинээр л авсан юмсан. Өөр айлд байж таарахгүй тий. Танай дугаар хэдий? Манайх уу? Манайх 4 11 20. Манай ил дугаар байна да.
Магадгүй ээжээрээ тоглоом хийх нүдэ. Хүүгээхэд уг танилгүй яах вэ? Хоолоогоо бүдүүн болгоод томоогүй гэдэг нь. Ээж нь хүүгээхэд уг 30 жил болсон ч танилгүй яах вэ? Миний ээж ийм байж болохгүй. Би итгэхгүй байна. Яагаад вэ? Ханаас ирээд байгаа юм? Ээж, та намайг 10 нас хүрэхэд хүүдээ ямар бэлэг өгснөө санаж байна уу? Юу болов? Би танаас гуй. Надад зүгээр л хариулаад өгч. Гуй. Ээж нь хүүдээ бих соруулдаг улаан өнгөтэй гоё үзэг авч өгөхөд чи маргааш нь том ангийн хүүхэд булаагаад авчихлаа гэсээр уйлж орж ирснээ мартчихаа юу? Ээж мөн бэ? Миний хүү яава? Яагаад дуугаа хураачихва? Юу болов? Миний хүү яагаад ийм юм асуугаад байгаа юм бэ? Дуу хоолой чинь яагаад ийм сөөнг байгаа? Хаанаас хинийхээс ярьж байгаа юм бэ? Би өнөөж. Гэтэ хүн танд юу гэж тайлбарлахаа мэдэхгүй. Та бид хоёрын хооронд 30 жилийн цай байна. Би санаанд тэгвэл энэ утас руу залгатал тантайгаа ярьчлаа. Ээж. Гэтэ та уцаа битгий тавиараа ээж. Ээж. Хүн тантайгаа ярих зүйл маш их. Байна уу? Ээж. Тийм ээ. Таны тэр өгсөн үзгий чинь хүн хүүхдүүдэд дээрэмдүүлээд булаалгачлаа гэж танд худлаа хэлсэн. Тэгэхээр тэр хүүхдүүдтэй чинь би очно гэд сургууль дээр очиход миний хайсан үзгийг багш минь олоод танд өгсөнс. Тэгээ та намайг худалч муу хүүхэд гэж хэлэхэд чинь маш их хөөлжүүлээ. Та санаж байна. Би таны хүү отгоо байна. Одоо 40 нас хүрсэн отхон баяр хүүчин байна ээж. Юу гэсэн үг вэ? Отгоо ороод ирлээ. Цүнхээ барьчихсан. Тэгэхээр би хинтээ яриад байна? Ээж та уцаал битгий тавиараа. Би тантайгаа ярих юм маш их байна. Гэхдээ хүн танд юу гэж тайлбарлахаа ерөөсөө мэдэхгүй байна. Ээж. Үүдний дээр үлгөөтэй байдаг шугамын радио байгаа юу? Байхгүй. Отгоо унгаад ивдчихсэн. Тийм ээ, хүн санаж байна. Би тэр радиог чанга дуурах юм болов гэд цахилгаанд залгачихсан чинь дэлбэлж гисэн. Тэгээд таныг завиных юм болов гэж бодсон чинь та учиргүй намайг шоолж инээж үлээ. Тэгээ намайг тэрвэрээд хүүдээ хайртай гэж хэлээд үнссэн. Ээж. Уцаал битгий тавиараа. Би танийгаа үргэлж зүүдэндээ санахтаа зүүдэндээ уйлдаг. Ээж минь.
Ээж нь хүүгээ 40 нас хүртэл нь хамт байж чадаагүй юм байна да. Үгүй ээж одоо энэ болгоныг чи өөрчилж болохоор юм биш үү ээж? Одоо хэдэн он билээ? 1976. Тийм ээж. Та тэрний газар л 10 жилийн дараа явахгүй байхад бүх юм өөрчлөгдөн штэ ээж. Бид одоо юу ч өөрчилж чадахгүй болохгүй. Энэ удаагийн бидний яриа ийм зүйл зориулагдаагүй л болов хүү минь. Чиний ээжигээ гэсэн сэтгэлийн шаналлыг чинь бурхан сонсоод бид хоёрыг уулзах гэж бодсон байх л да. Чи зүүдэндээ уйлсан байлаач сэрэд харахад чинь дээр чинь хуурай байдаг биз? Тийм ээ. Би зөндөө хөөлөд дэрмэн норсон болов гэж бодоод сэрэд илээд үзэхэд хуурай байдаг. Ээж нь хүүгийнхээ зүүдийг мань чондг юм. Урсах нулимсыг чинь арчиж байт юм шүү. Их хүмүүс бүгд адилхан шүү хүмүүн. Урд нь ч тийм л байсан. Хэдэн мянган жил өнгөрсөн ч ийм л байх болно. Ээж хүн таньтайгаа ярих маш их хүн. Хүн танийгаа маш их санаж байна. Нэрийн хүн 4 сайхан охинтой болсон. Таныхаа ачийг хариулж чадаагүй. Охин дүүгээ хайрлтаагүй болохоор бурхан надад 4 сайхан охин өгсөн байлгүй дээ. Тэднийхээ төлөө, тэднийхээ амьдралын сайн сайхны төлөө явна да. Хүүгээ сайн явааг сонсоод баярлаж байна. Даанч чи бид хоёр мөнх ярьж болохгүй шүү дээ. Нэгэн цагт энэ утсыг тавих болно. Энэ утас ч тасрах болно. Миний хүү ойлгож байгаа биз дээ. Төрсний эцэст өвхнө гэдэг хорвоогийн жамыг хүн бүхэн л тайрна. Гэвч чи энтэй одоо хүртэл эвлэрч чадахгүй байх шиг байна. Миний хүү сэтгэлээ бэр. Ээжигээ яваа. Үгүй ээж уцаа битгий тавиарай. Ээж уцаа л битгий тавиарай. Тантайгаа ярих юм маш их. Ээж би таныг Тэнгэрийн оронд хаана байгаагаа бол гэж үргэлж боддог. Тинчээч ээж Деваач нь бас там байдаг штэ. Деваачнд хүмүн Деваачнд хорвоогийн ээж нар чинь Деваачнд л очдог байх ёстой биш үү? Ээжигээ арай тамдор хорнугл хийсэн гэж чи арай бодоогүй үсттэй. Үгүй дээ ээж минь. Хаанаас та хүн юу гэж тэгж бодох? Ээж би таныхаа ачийг хариулна гэж бодож явсан ч гэсэн хариулж чадаагүйд минь уучлаарай. Хаяа би хүмүүс дэлгүүр ороод муу ээж минь настай. Шүд муутай ингээд энэ зөөлөн боовыг авъя гэдэгт маш их хатаархдаг. Тэгээ таныгаа байсан ч болоос энэ зөөлөн боовноос аваад өгчих юмсан гэж үргэлж боддог. Ээжигээ жаргаж байгаагүй гэж юунд бодно вэ? Миний хүү ээжигээ жаргасан. Жаргасан шүү дээ. Зовоож байх чинь хүртэл жаргал байсан юм. Хэрвээ ээж нь чамгүй байсан бол хэнийхээ төлөө зовох вүлээ. Хэвлийдээ тээсэн 10 сар минь жаргал байсан юм. Хөөхөн чимэн хөхөөнийхэн ойлгох нь хөлд орох гэж баацхан байхыг чинь харах. Хөтлөөд сургууль руу чинь хөргөж өгсөн тэрл мөчүүд жаргал байсан юм шүү. Хорвоогийн аз жаргалыг ганцхан чамаас л авч байсан юм шүү дээ. Амьдралд алдаж явхад чинь та цааш хоолоод авахгүй. Эви хүмнэ гэж чиний төлөө энэлэн суусан минь ч жаргал байсан юм. Харин насны эцэст чи
туулсан амьдралаа эргэж нэг хараарай. Нарт хорвоод дэмий амьдраагүй л бол насан буурал ээжигээ мөнх чаргаасан л гэж бод. Ээжтэйгээ эргээд уулзнаа хүү минь. Хүн шиг амьдраад үргэлж зөвийг хийх юм бол эргээд л уулзна шүү. Тиймээс ээж нь хүүдээ баяртай гэж хэлэхгүй. Ээжээгээд эргээд уулзах чинь чамаас л хамаарна да хүү минь. Байна уу? Ээж! Уцаавал та. Ээж минь тантай хүн хайртай ч гэж хэлж чадсангүй дээ. Хүүгээ уучлаарай. Хүн сайн явж сайхан амьдрнаа ээжээ. Би тантай хайртай. Одоо тэр дээдлийн хэсэг бас их том зурагчтэй нөхдүүдээ. Тэрэн дээр одоо анхаарал тавьсан. Нохор нямбаа ажиллах юм байна шүү. Бата. Одоо чи нэгэн тийм нэг хэлж. Энэ хөшөөг аваад голын залхуу болчихсон. За наа гэрэл мэрл одоо аваа. Наадаа бүгдийг дээш нь оруул. Дээш нь хурдан хөтлөл дөө. Тэгээд одоо ингэж. Хаяасан бэ. Зүгээр. Энэ царай чинь сонин байна. Уйлсан юм шиг л. Зүгээр юм. Ахын саяны утсаар хамгийн эрхэм хүнтэйгээ ярьлаа. Тэгээ жоохон сэтгэл хөдлөлчлөө л дөө. Ахыгаа уучлаарай. Энэ утсаар уу? Буханаад чинь ямар ч холболт байхгүй. Ярих боломжгүй утсан шүү дээ. Зүгээр л энэ кинонд хэрэглэгч дүн хүнээс гож авсан байхгүй юу? Наа чи эвдэрхий утсан шүү дээ ахаа. Мэдөө. Ахан чамаас нэг юм гоё. Тэг ах. Ахтай энэ утсаа өгчдгүү. Наа чи зүгээр л эвдэрхий утсан шүү дээ. Тэгвэл би хүнээс гойж авсан. За яг тэгээ хаа. Танд тэр хэрэгтэй бол аваа. Ахан тэр ажилсан хөлс мөнгө төрг авахгүй. Ахтай энэ уцаад өгчихгүй. Үгүй ахаа. Тэгж өстой болохгүй. Дүүн ярьснараа мөнгө төргийг өгөн заяа. Үгүй. Тэр хамаагүй ахан дөө. Ахтай л энэ уцаа өгч. Үнэхээр наад уцаа авмаар авал яхаа аваа. Баярлалаа миний дүү. Зүгээр. Та жоохон ядарсан юм шиг байна хаа. Маргаашнаас зураг үргэлжлүүлээ за. Ахан маргааш өглөө өрөөдрий. За. Тэхүү. Тэг болно. Баярлалаа миний дүү. Баярлалаа. За зүгээр. Манайч хоны доо.
Хүн бүхэн ээжигээ хорвоогийн хамгийн сайхан ээж гэдэг тэр сайхан ээжүүдийн нэг таньда зориул.